Atilla, you brought us to this accursed battlefield. Now you must keep the Romans from killing us all. Амар мэдээ уур хачин заа за барилгачин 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 бидэн бай би болгоё барилгачин бэлэн байна за за зүйтэй барилгачин тийм үү захир барилгачин тийм үү тийм ээ барилгачин бэлэн бай барилгачин барилгачин захир тийм ээ барилгачин Сахар модчин Мотчин Эмтэн дэжэгч Захир Эмтэн дэжэгч Эмтэн дэжэгч Билэн байна Зүйтэй Мотчин
Бэлэн байн. Барилах чин. Тиму. Захир. Амар миндүү. Уур хачин. Хачин барилгачин Амар мэндүү. Барилгачин. Захир. Барилгачин. Бэлэн байн. Захир. Барилгачин. Амар мэндүү. Барилгачин. Амар мэндүү. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Тийм үү? Захир. Амтэн. Амтжээгч. Бэлэн байн. Амтэн тийм үү? Амтэн тийж. Захир. Тийжээгч. Амтэн тийжээгч. This river will run red with the blood of Visigoths and Romans. Амар мэндүү. Тийм ээ. Барилгачин, барилгачин, барилгачин. Thank you.
Zachar. Zaza. Амар минь дүү. Зүйтэй. Барилгачин. Бэлэн бай болгоё. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Бэлэн бай. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. Захир. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Бэлэн бай. Барилгачин. Бэлэн байна. Барилгачин. Амар минь дүү. Тийм үү? Уурхачин. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. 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 Захир. За, за.
Барилгачин. Билэн байна. Тийм үү? Хачин. Тийм үү? Барилгачин. Захир. Барилгачин. Захир. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Билэн байна. Би болгоё. Барилгачин. Барилгачин. Амар минь дүү. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Тийм үү? Тийм ээ. Барилгачин. Амар минь дүү. Зүйтэй. Уур хачин. Захир. Уур хачин. Захир. Би болгоё. The Roman army lies scattered. Now there is nothing to stop our invasion of Italy. It was a catastrophic battle.